Өмнө тоглож байсан шүү дээ. Санаж байгаа хүн байвал одоо үзүүлье. За, ингээд та бүхний харж байгаа гэсэн. Өмнө нь арай хэцүү миний дан чумаа орж ирсэн баг. Харин одоо хамгийн хэцүүг нь тоглоно доо. Үсэр үсэр үсэр. Маа. Энэ мэн дээр ч уг нь сайн болсон юм байсан. 7 удаа тоглож бараг яах нь ойлгочих тоо. Press start. Юу? Хоёр Усан дотор шууд сургаа чамайг орж байгаа юм шиг. Юу? Тэгээд Oh, damn! Юу? Тэгээд тэгээд Йоо! Найм дахь ийм зэл хийж байдаг. No! За, манайхаан би энийг бараг яаж чадахгүй юм шүү. Тэгэхээр нэг булхай хийнэ. Май. Хар даа. Ингээ ногоон тавина. Одоо үхэхээр тэндээ төрнө. Яа, 20 өгцөн, 21 өгцөн. За, яаж тоглож байгааг хараадах юм.